Харда энэ дайчгүй эмгэж Паркерийн хүч чадалд Иралсны эмэгчингээ ховсдох чадвар багтдаг гэж зарим хүмүүс үзчихэ. За болил доо. Тийм ээ. Эцэн хаалцсан. Тоор үнэхэр галзуу байна. Бид зүгээр л эндээ өдөржин байж болохгүй гэж юу? Яг зөв хүмүүсээ. Хүн алзвал үнэндээ Петр Паркер. Сонсооч. Би Мистерио галаагүй. Дронууд тэгсэн. Чиний дронууд тэгсэн. Энэ бүхний дараа чиний санаа амарч байна. Юу гэсэн үг вэ? Одоо бүх хүн мэдж байгаа болохоор чи нуугдах эсвэл хүмүүс худлаа хэлэх шаардлага. Би чамд хизээч худлаа хэлхийг хүсээгүй. Гэхдээ хин нэгэнд хүн алз гэдгээ яаж хэлэх вэ? Одоо бүх хүн мэднэ. Энэ зөвхөн миний тухай биш. Энэ маш олон хүнийг зовоож байна. Би энэ бүхнийг яаж засаж залруулах вэ гэж бодсоор л байна. Петр, би ягаад сэтгэл ханамжийн өртөө билээ? Тань цаад болсон дуучлаараа ирэх мэ. Би тамдтай ертөнцийг аварсны дараа намайг ирэх мэ гэж дуудсаар байх юм уу? Тэгвэл Стивен. Эйгүү байгаа чи зөвшөөрч байна. Мистерио миний хин гэдгийг илчилэхэд бүхий л амьдрал минь сүрсэн. Чамайг энэ бүхнийг хизээч болоогүй юм шиг буцааж чадах байх гэж бодоод. Стрэндж, тэр шившлгийг битгий хий. Хитрхи аюултай. За, би хийхгүй. Петр Паркер бол хүн алз гэдгийг бүх дэлхий мартах болно. Хүлээ бүх хүн үү? Зарим хүмүүс мэддэг хэвээр явж болохгүй юу? Шившлэгтэй гэж үйлчлэхгүй. Тэгэхээр MJ бидний хамтдаа туулсан бүхнийг мартна гэж юу? Шившлэг төлөвлөгөөс оролцоо бойл. Бурхан минь, нийт тэр миний сайн найз агуугч байна үнэхээр. Яриха бойл. Сая юу болчих вэ? Бид сансрын цаг хугацааны тогтвортой байдалд нөлөөлсөн. Олон ертөнц бол бидний мэдих аимшигтай төвшний ойлголт. Чи хоёр өөр амьдралаар амьдрахыг хичээсэн ч асуудал гэвэл өмнөхөөс чинь илүү аюултай амьдрал эхэлж байна. Паркерт хүсэж байгаа зүйлдээ болгоомжтой ханд. Сайн уу, Петр?